За, өнөөдөр нэг 18 онол авчмаар байна. За, тийм ээ, ингээд what's in my bag, таны цүнхэнд юу байгаа вэ? Шууд таны цүнхэнд нэг чихэр ирлээ. За, бүгдээрээ Гримийнхаа цүнхэнд юу байдаг бүгдээрээ үзцгээе. За, энэ манай Minecraft-ийн нохой байна. Тэгээд ийм түлхүүрний осортой. Манай дэлгүүр дээр иймэрхүү оосорнууд зардаг. Энэ ямар гоё пин бэ? Тий, тэгээ энийг пинийг нэг хүүхэд бэлэглэж ирсэн. Манай энэ багийн энэ өдрийн өмсгөл нэг иймэрхүү өнгөтэй болсон. Юу, таны цамцаа ингээд яасан. Тэгээ би сүүлдээ баг ийм пүүз авах гэж байсан. Арай дэнднэ гээд бас боллоо. За, энэ дотор пүүз авах. Энэ нэгдээ зориулаад ер нь нэг пүүз авъя гэж бодоод байсан. Тэгээд ийм KD18 авсан. Тэгээд энэ өнөөдөр цоошин дээр нь өмсөх гэж. Амар юм байна. Цоошин дээр нэ. Тий, цоошин дээр нь. Нэг ч өмсөөгүй байгаа. Түрүүн зүгээр гэр дотроо ингээ хөлөндөө хэвшүүлэх гээд нэг жоохон өмссөн. Тий. Чигардаг. Тэгээд энэ Slim Reaper гэдэг одоо ийм шинэ загвар. Хамтарч ажилладаг газруудын утас. За, энэ нөгөө нэг хамтарч ажилладаг газрын утас байна. Тэгээд яг авч явж ич таарлаа. Power bank. Power bank үү, тий? Түрээсийн одоо нөгөө нэг Tino гэдэг аппликейшн дээр манай одоо энэ лигийн юун дээр байгаа даа. Тэр тэн дээр бичсэн байна. Тийм нөгөө эхний 2 цаг маг үнэгүй өмнө бас хамтарч ажиллаж байсан. Тийм. За, ийм л юмнууд байна даа. Өнөөдрийн тоглолт хэдэн он авах вэ? За, өнөөдөр нэг 18 онол авчмаар байна. За, окей. 18 онол авчмаар байна.